За та бүхэнд энэ Улаанбаатар өвчин манай Монгол улсад зөөвөрлөгд орж ирсэн. За тэгээ энэ өвчлөл бол одоо дэлхийд дахинд ямар байгаа юм бэ? За энэ өвчлөл зөөвөрлөгдөж орж ирсэнтэй холбоотой манай улс одоо ямар үйл ажиллагаа одоо арга хэмжээ авч जैन, хэрэгжүүлж जैन. Цаашид иргэд маань бас тодорхой одоо товчхон ямар зүйл дээр анхаарах вэ гэдэг талаас одоо юм чин товчхон ярья. За Улаанбаатар өвчин бол одоо өөрөө та бүхэн сая зөөвөрлөгдөж орж ирсэн өмнө нь бас тодорхой хэмжээгээр бас манай улсад дэгдэлт болж исэн тийм ээ. Тэгэхээр зэрэг Улаанбаатар өвчин бол өөрөө халууралт, за тэгээ амьсгалын дээд замын болон нүдний сансд бүрхөвчийн үрвсэл, за мөн арьсан дээр одоо онцлог толбот гөвдрүү туралт гардаг. Ингэж илэрдэг зочмог халдварт өвчин байгаа. Тэгэхээр зэрэг иргэд маань энэ дээр одоо тууралтад халдвар бол маш олон төрөл байгаа. За үүний онцгойлох гол одоо шинж тэмдгүүд нь эдгээр шинж тэмдгүүдээрээ Улаанбаатар өвчин бол ялгаатай байх нэ. За олон улсад бол энэ Улаанбаатар өвчин бол одоо байнга тогтмол бүртгэгдэж байгаа. За сүүлийн одоо 23 оноос бол харьцангуй дэлхийд дахинд бол одоо бүртгэгдэж байгаа улс орны тоо нэмэгдээд, за мөн одоо батлагдж байгаа тохиолдлын тоо 23 оноос ер нь нэмэгдэж байгаа, үзүүлэлт ажиглагдж байгаа. За 23 онд бол дэлхийн 173 улсад 320 гаруй мянган тохиолдол бүртгэгдсэн. За 24 оны эхний 7 сарын байдлыг харахад бол улс орнууд бол нэмэгдэж байгаа. За энд бол 178 улс оронд 210 мянга гаруй одоо Улаанбаатархны батлагдсан тохиолдол бүртгэж байгаа. Тэгэхээр зэрэг одоо иргэд маань юу гол нь анхаарах вэ гэхээр зэрэг одоо бусад одоо ямар улс орнуудад өвчлөл өндөр бүртгэгдээд байгаа юм бэ? За би өөрөө одоо аялах байгаа ч юм уу, албан бус юм уу, албан шугамаар явахдаа тухайн одоо миний очих байгаа улс оронд Улаанбаатарны өвчлөл ямар байгаа вэ гэдгээ бас анхаарч энэ зөв мэдээллийг зөв суугаар авч би одоо юуг одоо эрүүл ахуйн үүднээс тийм ээ, эрүүл мэндийн байдлын үүднээс юуг чухалчлах ёстой вэ? Вакцина хийлгэлүү би хийх ёстой юу гэдэг дээрээ бас анхаарч гараа гэдгийг одоо юм чинь хэлмээр байна. За тэгээ Улаанбаатарны өвчлөл бол за манай ойролцоо олон за Дундад Азийн улсууд, Европын улс орнууд ингээ үзэхээр Азербайджан, Кыргызстан, Казахстан зэрэг улсуудад бол ер нь энэ оны одоо дундаас эхлээд өвчлөл нэмэгдэх хандлагатай нэлээд өндөр бүртгэгдэж байгаа улс орнуудад орж байгаа. За манай улсад зөөвөрлөгдөж одоо орж ирсэн эхний тохиолдол бол энэ Казахстан улсад амьдардаг одоо манай улсын иргэн байсныг бол та бүхэн мэдж байгаа. Тэгэхээр зэрэг энэ дээрээ бид нэр гол нь онцгой анхаарч явах хэрэгтэй байх нэ. За одоо дэлхийд дахиндах улс орны өвчлөлийн байдлыг харах юм бол ер нь бол нилээдгүй энэ одоо улс орнуудад энэ бараанаар тэмдэглэсэн улс орнуудад нилээн өвчлөл өндөр бүртгэгдэж байгаа, мөн тасрахгүй дэгдэлт байдлаар бүртгэж байгаа гэсэн үг. За энэ дээр хамгийн өндөр одоо улс орнуудыг одоо хэлэх юм бол Азербайджан, Кыргызстан, Казахстан тийм ээ, бидний байнгын одоо нөгөө албан бус аяллаар явдаг одоо энэ улс орнууд, за мөн Йемен, Ирак, Өрмийн, за мөн Гвиней, за Босни Герцеговин, за мөн одоо Армен гэдэг энэ улсуудад бол ер нь ерөнхийдөө дэлхийн 173 одоо улс бүртгэж байгаас нэлээд өндөр бүртгэж байгаа улс орнуудад бол энэ улс орнууд орж байгаа. За мөн одоо бүсээр нь авч үзвэл за дэлхийн улс орнууд бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагын гишүүн улс орнууд одоо дийлэнх нь байдаг. За эдгээр улс орнуудыг бол бүсээр нь ингээд ялгаад бүсчлээд авч үзэх юм бол бүх одоо бүсүүдэд, өөрөөр хэлбэл Африкийн бүс тийм ээ, за Дундад Азийн бүс, Азийн орнуудын бүс, Европын бүс, за мөн одоо Номхон талайн баруун эргийн бүсүүд гээд энэ бүх одоо бүсэд бол бүгдээр бүх одоо бүсүүдэд бүртгэгдэж байгаа. За бүртгэхдээ бол бид нар одоо энэ өвчлөлийг бол с ิจ гтэй тохиолдол гэдгийг хэлж бүртгэж аваад, за тэгээд эмнэлэг зүгээр батлагдчих байгаа юм уу, лабораториор батлагдчих байгаа юу гэдэг яг батлагдсан Улаанбаатарны тохиолдлыг ингээд авахар тасралтгүй дэгдэлт байдлаар одоо сар тасрахгүйгээр ингээд бүртгэж байгаа гэдэг нь эндээс бол харагдаж байгаа. За манай улс бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Номхон далайн баруун бүсэд одоо харьяалагддаг. За Номхон далайн баруун бүсэд бол харьяалагдж байгаа улс орнуудад ч гэсэн ерөнхийдөө өвчлөл бол байнгын дэгдэлт хэлбэрээр бүртгэгдээд цаашдаа бол ер нь нэмэгдэх хандлагатай байгаа гэдгийг дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвлөж байгаа. За манай бүсэд байгаа улс орнуудад бол орнуудаас нэлээд
бүртгэгдэж байгаа улс оронд бол энэ Филиппин, Малайз зэрэг улсууд бас ерөнхийдөө бас нэмэгдэх хандлагатай шүү гэдгийг бол анхааруулж байгаа. За эдгээр энэ дэлхийн улс орны мэдээллийг бол манай улс бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын гишүүн улс орон энэ утгаараа олон улсын эрүүл мэндийн дүрмийг хэрэгжүүлэх үйл ажиллагаанд хамтран оролцдог учраас дэлхийд дахинд бүртгэж байгаа бүхий л халдварт өвчин, нийгмийн эрүүл мэндийн ноцтой байдлыг бол албан хаягаар бид нар бол энэ өвчлөлийн мэдээллийг бол тогтмол авдаг 24/7 зарчмаар. За энэ утгаараа бол бид нар байнгын өвчлөлийн дэлхийд дахинд өвчлөлийн байдлыг авч ядгаараа манай улсын тандалтын тогтолцооноор юугаа анхаарах уу, юуг эрчимжүүлж ажиллах уу гэдээ бид нар бол тогтмол эндээ бол салбар хоорондын уялдааг хангах, за мөн мэрэгжлийн төв байгууллагуудаас эрүүл мэндийн салбаруудаа байнгын зөвлөмж өгөх. За энэ утгаараа бусад улс оронд ямар өвчил гарч байгаа вэ? Энийг иргэдэд бас сэрэмжлүүлэх, урьдчилан сэргийлэх байдлаар байнгын мэдээлэлээр хангаж ажиллаж яадаг. За энэ утгаараа бол энэ дэлхийд дахинд бүртгэгдэж байгаа өвчлөлүүдийг манай улс бол олон хэлбэрийн тандалтын бэхжсэн, тогтмолцсон, байнгын тасралтгүй тандалтаараа бид нар тандж яадаг. За үүний нэг тандалтын хэлбэр нь бол энэ халдварт өвчний хам шинжийн с ิจ гтэй тохиолдол гэж тандалт бол энэ бол манай улсад бол ач холбогдол өндөртэй. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын үнэлгээ эрх бүрд энэ бол манай улсын газар зүйн хувьд тийм ээ хүн амын бүтцийн хувьд, за мөн эрүүл мэндийн салбарын тогтолцооны хувьд бол энэ халдварт өвчний хам шинжийн с ิจ гтэй тохиолдлын тандалт бол хамгийн ач холбогдолтой. За мөн өвчлөлийг эрт илрүүлж барьж авахд хамгийн доктортой мөн тохирсон тогтолцоо гэж бол үздэг. За энэ тогтолцоогоор бол бид нэр бүх халдварт өвчнийг танддаг. За энэ дотроо Улаанбурхан болон бусад тууралтай талдварыг бол энэ зочмог халууралт тууралтай хам шинжээр тандж яадаг. За энийг бол бид нар өдөр бүр 21 аймаг 9 дүүргээс аваад 7 хоног бүрээр иргэн мэдээлэл, дүн шинжилгээ хийгээд за тэгээ эрүүл мэндийн салбарын удирдлагын төвшөнд, орон нутгийн удирдлагын төвшөнд за мөн тэгээд үнэхээр үндэсний хэмжээнд өвчлөлийн айл тандалтын хам шинж нь илүү давмгай байна. Энэ доторх хам шинжийн шинжүүдээ байнгын тодруулах хийгээд за айл өвчин нь өөрөөр хэлбэл батлагдаад ямар өвчнүүд илүү байна вэ гэдэг тал дээр нь дүн шинжилгээ хийгээд энэ чиглэлдээ байнга ажиллаж яадаг. Ер нь бол зочмог халууралтай тууралтай хам шинж бол өмнөх жилүүдтэй харьцуулахад харьцангуй доктортой ерөнхийдөө буурс үзүүлэлттэй байсан. Энэ ч утгаараа бол дотооддоо биш, сая бол Улаанбурхан өвчин бол зөөвөрлөгдөж орж ирсэн. Энэ ингээ батлагдчихэж байна. За ингээд зөөвөрлөгдөж Улаанбурханы өвчлөл орж ирсэнтэй холбоотойгоор нэгдүгээрт, хоёрдугаарт энэ өвчин бол өөрөө амьсгалын замаар халддаг. За мөн халдварлалтын индекс бол маш өндөр өвчин учраас бид нар бол цаг алдалгүй улсын хэмжээний эрсдлийнхаа үнэлгээг хийгээд за тэгээд тандалтаа эрчимжүүлэх болон за эрүүл мэндийн салбарын ажилчдыг эмч мэргэжилтнүүдэд сургалт өгөх үүнтэй зэрэгцүүлээд бол иргэдтэй мэдээлэл өгөх ийм үйл ажиллагаануудыг хийсэн. За мөн зөөвөрлөгдөж орж ирсэн батлагдсан тохиолдлуудын хавьтлыг тодорхойлох ажил бол цаг алдалгүй хийгдсэн байгаа. За тэгээд 5-ны өдрийн байдлаар бол 728 гаруй хавьтлыг тодорхойлоод за энд бол хяналтандаа аваад эмнэлэг зүйн тандалт болон за мөн голомтон хариу арга хэмжээнүүдийг бол цаг алдалгүй зохион байгуулж байгаа. За мөн энэ дээр бас уялдуулаад хэлэхэд бол дархлаажуулалтын хуулиар бол манай улсын төрсөн хүүхдүүд 2 хүртэл наснда заавал их тоглын дархлаажуулалтанд хамрагддаг. За энэ Улаанбурхан өвчнөөс сэргийлэх хамгийн бас боломжтой энэ нэг арга хэмжээ бол вакцинжуулалт байгаа. Өөрөөр хэлбэл Улаанбурханаар өвдөхгүй байх хамгийн боломжтой энэ үйл ажиллагаа нь бол вакцинжуулалт. Тэгэхээр энэ мэдээллийг сонсоод аав ээжүүд маань, иргэд маань хоёр бага насны хүүхдтэй бол хүүхдийнхаа дархлаажуулалтын байдлыг эргээд хараарай. Ийм Монголиудаар бас байгаа. Өөрсдийнхөө картанд нь үзээрэй, дэвтэрт нь үзээрэй, тийм ээ. Тэгээд үнэхээр ямар нэгэн шалтгаанаар хүүхдээ 2 хүртэлх насанд нь энэ Улаанбурханы эсрэг вакцинжуулалтанд хоцроосон байж болно. Тэгэх юм бол нөхөн дархлаажуулалтаар бол бид нэр 5 хүртэлх насанд бол нөхөн дархлаажуулж байгаа. За тэгэхээр зэрэг энэ дээрээ бас онцгой анхаараарай. Бүрэн вакцинжуулалтанд хамрагдсанараа бас өвдөхгүй байх боломжтой мөн нөхцөлийг бүрдүүлдэг шүү гэдгийг давхар бас мэдээлэл өгөх явцдаа юм чинь бас зөвлөмж олгож хэлж байна.
За дараагийн нэг гол юм бол мэдээж энэ өвчлөл бол бид нар бас харьцангуй нөгөө хяналтандаа аваад огт өвчлөл бүртгэдэггүй энэ өвчлөл бол одоо зөөвөрлөгдөж орж ирсэн учраас бид нар бол эрүүл мэндийн салбарын ажилчдыг эмчнэраа мэрэгчлэнүүдээ мөн хамгийн түрүүнд одоо үйлчлүүлэгчдэд одоо үйлчилж байгаа өрхийн эмч нар за хүлээн авах яаралтай тусламжийн эмч нартаа бид нар бол хамгийн түрүүнд одоо мэдээлэл өгөөд энэ Улаанбархан өвчнийг одоо хамгийн түрүүнд ямар эмнэлзэн шин жилэрдэм бэ одоо ямар өвчнүүдтэй ялгаан онцлох вэ тийм ээ. Үнэхээр ингээд тууралдад талдвар Улаанбархан зөөвөрлөгдөд ороод ирж байвал иргэд маань бас айдас давтах вэ. За та хэд маань тууралдтай халдвар болгоныг одоо аваад бас одоо ингээд ачаалаа нэмэх вэ гэдэг үүднээс бол энэ дээр бол бид нар зөвлөмж өгөх одоо үйл ажиллагаанууд нэмэгдүүлсэн байгаа. За мөн одоо бас зөөвөрлөгдөж орж ирсэн тохиолдол гарсантай холбоотойгоор энэ өвчлөлийн өөрийн онцлогтой нь холбоотойгоор бас бид нар тохиолдлын удирдлагын тогтолцоог бол идэвхжүүлж ажиллаж бол энэ дээр шуурхай хариу арга хэмжээнүүдийг авч ажиллаж байгаа. За мөн одоо энэ өвчлөл зөөвөрлөгдөд ороод ирлээ тийм ээ. Тэгэхээр манай одоо улс дотроо тархах эрсдэл ямар байгаа юм бэ? За манай одоо эрүүл мэндийн салбарын бэлэн байдал юунд дээр анхаарах вэ? Өнөөдрийн үед бэлэн байдал ямар байгаа гэдэг талаасаа бид нэр бас одоо 2 удаагийн эрсдлийн үнэлгээ хийгээд үүн дээр гарсан зөвлөмжөө салбар дундын салбар хоорондоо мөн эрүүл мэндийн салбар дотроо одоо энэ үйл ажиллагаануудаа хэрэгжүүлээд ажиллаж явж байгаа. За мөн одоо бас дараагийн нэг гол юм бол мэдээж ингээд нэгэнт одоо зөөвөрлөгдсөн тохиолдол ороод ирж байгаа юм чинь энэ дээр мэдээж одоо дотооддоо тархах эрсдэл одоо үүснэ. За энэ утгаараа бид нэр одоо иргэдтэй зөв мэдээлэл өгөх, урьдчилан сэргийлэх, за мөн иргэдийг одоо бас амгалт тайван одоо айдас давтуулахгүй байх үүднээс мөн одоо тууралдад талдварууд олон янз байдаг учраас заавал одоо бас ойрхон байгаа хамгийн түрүүнд ойрхон байдаг өрхийн эмчтэй хандах юм уу зөвлөмж авч агаад энэ болгоно одоо ялгаан онцлуулах. За тэгээд мэдээж одоо ачааллыг нэмэхгүй байх талаас нь иргэдээ бол тогтмол одоо зөвлөмж өгч ажиллаж байгаа. За мөн одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагын гишүүн одоо манай Монгол улс учраас тодорхой одоо онцгой ингээд зөөвөрлөгдсөн тохиолдол орж одоо ингээд батлагдаад одоо мэдээлэгдэхэд дэлхийн эрүүл мэндийн байгууллага руу бүс рүү бас мэдээлдэг. Энэ журмаараа бид нар бас цаг тухайд нь энэ одоо хариу арга хэмжээнүүдээ авч ажиллаж байгаа. За мөн одоо энэтэй уялдуулаад энэ мэдээллийг сонсоод хэрвээ Улаанбарханаар өвдөөгүй бол тийм ээ. За мөн одоо дархлаад Улаанбарханы эсрэг вакцинжуулалтанд хамрагдаагүй байх юм бол за мөн энэ одоо карта үзээд Монголиад бас бид нэр одоо захимжуулаад мэдээллүүд байдаг. Тэгэхээр одоо Улаанбарханы эсрэг вакцинжуулалтанд хамрагдсан хэсгээ үзээд хамрагдаагүй байх юм бол хамрагдахыг одоо эмчин зөвлөж जैन. За мөн одоо энэ эмчийнхаа мэдээлэлтэй холбогдуулаад энэ өвчлөл өндөр байгаа улс орнуудад одоо аялах шаардлага зайлшгүй байх юм бол би өөртөө бас анхаарал тавьж би Улаанбарханаар өвдсөн билүү? Улаанбарханы эсрэг вакцинжуулалтанд хамрагдсан билүү гэдэг бас энийгээ эргэн харж вакцинжуулалтанд хамрагдах шаардлагатай бол хамрагдах хэрэгтэй. За үнэхээр онцгийн шаардлагагүй болоос энэ өвчлөл бүртгэж авал соронд бас аялахгүй байхыг одоо эмчин зөвлөж байна. За ингээд анхаарал тавьсанд баярлалаа.